Bloomberg эдийн засаг 2018 тусгай хөтөлбөрийг хийж байна. Эх онд хүлээгдэж байгаа эдийн засгийн голлох хөтөлбөрийн үйл явдлын талаар хагас цагийн турш та бүхэнд хүргэх болно. Эх онд эдийн засгийн өсөлт дунджаар 5.1% хүрнэ гэж Bloomberg-ийн судалгаанд хамрагдсан эдийн засгчид хамаглалаа. Үүнд олон улсын валютын сангийн хөтөлбөр болон түүхийн эдийн ханшийн өсөлт, валютын ханшийн тогтвортой байдал гол нь дэмжлэг болно гэж дүгнэжээ. 2017 онд Монголын хөрөнгийн зах зээлийн өсөлт Азиа тэргүүлсэн байгаа. Бирж дээр 2 компани IPO гаргаснаас гадна Апу, Хайнекны хязгаар хөрөнгийн зах зээлийг хамгийн том нийтний хэлийг хязгаар болоод байгаа юм. Эдийн зах зээл алтны эрэлт сүүлийн 3 жилийн дээд зэгтээ хүрээд байгаа бол эх оны эхний улиралд мөн өснө гэж Goldman Sachs дүгнэж байна. Харин хятад улс эх оноос нүүрсний ханшийг 10% буулгах хөтөлбөрөөр үргэлжлүүлснээр дулааны нүүрсний үн буурна гэж тааварлаж байна. Bloomberg-ийн эдийн засгчдын үзэж байгаагаар 2018 онд Монгол улсын эдийн засгийн өсөлт дээд тал нь 8% хүрэх боломжтой гэж харж байгаа. Энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг анх баяртаа ярилцъя. Тэгэхээр эдийн засгийн өсөлт энэ онтой харьцуулахад эх онд эрчимжгүй айл эсвэл болох бас боломжууд нь юу вэ? Эдийн засгчид ямар дүгнэлтийг хийж байна? Тэгэхээр Дашка эдийн засгчдын ирүүлсэн хариултын дунджийг авч үзэх юм бол дотоодын нийт бүтээгдэхүүн эх онд бас дунджаар 5.1%-аар өсөх юм хүлээлттэй байна. За үүнээс өмнө гаргасан олон улсын байгууллагуудын тооцоо таамагийг авч үзвэл эдийн засгийн өсөлт эх онд бол энэ оныхоос илүү эрчимжих юм дүр зураг илүү давмгаалж байгаа. За эдийн засгчдын үзэж байгаагаар гадаад валютын ханш бас төдийлөн хөгжилт батлагдсан. Мөн эх онд 1 тэрбум орчим ам доллартай тэнцэх хэмжээний санхүүжилт Монгол улсын эдийн засгт орж ирэх хүлээлттэй байгаа талаар Төв банк мэдээлж байгаамаа. За энэ утгаараа олон улсын валютын сангийн хөтөлбөрийг бүрэн ашиглах боломж бас нээлттэй байна. Мөн томоохон төслүүдэд хөдөлгөх боломж их байгааг эдийн засгчид онцолж байгаамаа. Мөн уул уурхайн бүтээгдэхүүний экспортын орлого эдийн засгийн өсөлтийг дэмжих хүчин зүйлийн тоонд яа харахгүй орж байгаа юм. Тэгвэл Монгол улсад тулгарч байгаа болзошгүй эслүүдийн талаар эдийн засгчид ямар дүгнэлтийг өгч байна? Тэгэхээр 2018 онд бол төсвийн алдагдал 2.4 орчимд их 80 төгрөг байхаар төсвөө бол баталчаад байгаа. За энэ алдагдлыг хэрхэн санхүүжүүлэх нь засгийн газрын гол сорилтуудын нэг болж байгаа юм. За мөн гол эрсдлүүдийн нэг гэж эдийн засгчид харж байна. За мөн том төслүүдэд хэрэгжүүлэхгүй хугацаа алдах, за улс төрийн нөхцөл байдал, инфляц зэрэг нь гол эрсдлүүдийн тоонд орж байгаа. За Монгол улсын түүхийн эдийн экспортоос хамааралтай байдал өндөр хуваарь байгаа учраас гадаад шок, гинтийн өөрчлөлтөд өртөмтгий байдал нь бас зээлжих зэрэглэлд сөрөг нөлөөлж байгааг Fitch агентлаг мэдээлж байсан. Мөн макро эдийн засгийн үзүүлэлтүүд сайжирч валютын орох урсгал нэмэгдснээр олон улсын валютын сангийн хөтөлбөрийн зорилтуудыг биелүүлэх улс төрийн ирмэлзэл буурах эрсдэлтэй гэж Fitch агентлаг бас дүгнсэн. За энэ утгаараа эрс бүтээгдэхүүний үн буурах нь анхаарах ёстой эрсдлүүдийн тоонд орж байгаамаа. Ялсан зайлан хаан харин үргэлжлүүлээд эдийн засгчид шинжээчид эх оны эдийн засгийг хэрхэн төсөөлж байгаа талаарх мэдээллийг хүргэж байна. Одоо байгаа динамик цаашдаа үргэлжлэх юм бол гайгүй л байгаа. Тиймээс сүүлийн 3 дугаар удирлын дүнч гайгүй гарсан, 2 дугаар удирлж гайгүй болсон. За 4 дугаар удирлж гисэн бас нэг энэ хэмжээндээ л байх болов уу гэж болж байна. Тэгээ энэ динамик нь цааш нь хадгалагдаад үлдэх юм бол эдийн засгийн ерөнхий үзүүлэлт бол гайгүй байна байхаа гэж байна. Зүгээр ямар эрсдлүүд гарч болох вэ гэхээр бол эдийн засгийн гэхээсээ илүү улс төрийн хүчин зүйлсүүд байх гэж би өвдөө бодож байна. Тухайлбал одоо энэ зээлийн хүчээр бууруулна гэсэн иймэрхүү юмнууд ингээд нэг популизмууд нь давмгаалаад эхлэх юм бол бас янз янзын савлгаанууд гарах магадлалтай. 18 онд бол эдийн засгийн өсөлт 17 оноос доошо орохоор өндөр хэмжээнд байх боломжтой. Гадаад зах зээл болон валютын сангийн нөлөөлөл их өндөр эерэг өсөлтийг бий болгох магадлалтай юм жил болох байх. Өндөр нэмээд мэдээж хэрэг засгийн газрын зүгээс хийж хэрэгжүүлэх бодлого зөв оновчтой байж чадвал 17 оноос доргүй сайн жил болох магадлал бол байна гэж. Ер нь ингээд өнгөрсөн жилүүдийн түүхийг харахад ирэх 18-19 он бол Монгол улсын магадгүй 11-12 он шиг гадаад орчны хувьд их тааламжтай жил болох төлөв хандлага ажиглагдаж байгаа. Гагцхүү мэдээж дэлхийн зах зээл тодорхойгүй байдлууд байгаа. Улс төрийн эрсдлүүд байгаа. Эдийн засгийн агуулгаар бол маш тааламжтай он жилүүд байх болов гэсэн төсөөлөл. So for this year probably around 3.5%. Энэ онд 3.5% орчим, эх онд 4.5% та байх болов уу? Мэдээж энэ бол нэлээд болгоомжилж гаргасан дүн. Илүү өсөх бүрэн боломжтой. It's important to be prudent because there are risks out there.
Гэхдээ бид эрсдлийг бодолцож үзээд болгоомжтойгоор доогуур тооцох нь чухлаа гэж дүгнэсэн. Хуулбарлан Хятадын нүүрсний ирээлт энэ онд огцом өссөн. Харин эх онд эсрэг чих төдөлж болцсошгүй. Ялангуяа байгаль орчны бохирдлоо бууруулахад анхаарч байгаа энэ үед гаднаас их хэмжээний нүүрс экспортлохоо зогсоох магадлалтай юм а. 2018 болон 2019 онд өсөлт хурдцтай байна гэж бид таамаглаж байгаа. Мэдээж хэрэг урьдчилан таамаг дэвшүүлэхэд хүндрэлтэй. Тиймээс бид учирч болцсохгүй эрсдлийг тооцох хэрэгтэй юм. Ялангуяа альва нэг улсын түүхий эдийн ханшийг урьдчилан таамаглах бэрхшээлтэй байдаг. Тэр дундаа Монгол зэрэг түүхий эдийн экспортоос эдийн засаг нь хамааралтай улсын хувьд хүнд юм а. Biz үндсэн хуулиараа бол татвар төлөх албан төвс журамт үүрэгтэй үндсэн хуулиараа. Гэхдээ бас бид нэр үндсэн хуулиараа гэр бүл, үр хүүхэд, ээж аваагаа асрах бас үүрэгтэй байдаг. Тийм учраас бол аливаа хүний авч байгаа цалинг бол гэр бүлийн тоонд нь хуваадаг юм аа. Одоо Америк нэгдсэн улс гэр бүлийн тоонд хувааж эхнэр нөхрийн цалинг дундчлаад тэр шатлал руу оруулдаг. Дээр нь бол одоо чинь Европ улсууд бол их юм бас тийм шатлалтай. Мөн түнс одоо чинь гэргийн эхнэр үеийн цалинг дундчлаад хэрвээ 1.5 саяас бага байх юм бол 10%-га татвар тамрагдаад дээр нь бүр зарим тохиолдолд 10 хүүхэдэн хуваах юм бол бас өшөө доош орж болно шүү дээ. Тэр үйл татвар өгөхгүй хэлбэрлэж байгаа шүү. Тийм учраас би маргааш улсын хурлын дарагтаа уулзсан тэр үед бол энэ саналаа тавина. Тийм хүмүүнлэг маягаар бид нар асуудыг шийдэж болно. Тэг одоо хэдийгээр энэ цалингийн шатлал тавиад 30 гаруй тэрбум төгрөгийг оллоо гэд орон нутгийн төсөвтөл хөрөнгө нэмэгдэхээс биш энэ улсын төсөв нэмэгддэг. Тийм учраас бол энийг бас тэр том утгаар нь хараасаа гэж бодож байна. Нөгөө талаас biz өнөөдөр эндээс нэг 30 тэрбумыг олгож байгаа. Тэр тээврийн хэрэгслийн бас нэг Прусийн нэг үн нэмээд нэг 34 тэрбум байсан шүү дээ. За 64 тэрбум гэж бод. Гэтэл өнөөдөр бид нар манай татвар төлөгч нар Монгол улсын хэмжээнд 2017 оны 11 сарын 30-ны байдлаар 1.2 их найт төгрөгийн татварыг илүү өгсөн байна. Бүх төрлийн татвар даваад биелсэн байна. Тийм учраас олон улсын валютын сантайгаа энэ нөхцөлөөр ярих хэрэгтэй. Уучлаарай бид нар энэ нэмэгдсэн өртгийн албан төвийн зөв систем хэрэглээд 1700 байсан касса 63,000 болгоод тэгээд бааз зүйр өргөссөн учраас энэ татварын орлого биелсэн арай олж харж чадаагүй. Хүн амын орлогын татвар нэмэгдчихэж байгаа шүү дээ. За өөрөөр хэлбэл хүмүүсийн цалин буурч чинь авдаг гар дээр нь үлддэг цалин буурч чинь. Тэгэхээр нийт одоо зах зээл дээр хүмүүсийн нийт худалдаа авах чадвар буурна. Энэ татвар хүмүүс бараа татварын зөрүүгээр одоо хүмүүс өөртөө зориулж бараа үйлчлэгээ авдаг байсан бол энэ нь одоо улсын төсвийн цорхог нөхөхөд ингээд зарцуулагдаад алга болчихж байгаа. Нөө олж исэн жоохон юм улам хоригдуулчих чинь л гэж ойлгож байгаа шүү дээ. Тэгээ дотроо бүтцийг аваад зүйл одоо энэ чинь нөгөө шатлалтаа татварын толцоор орчих чинь ахиу авсан хүмүүсийн татвар нь улам нэмэгдэнэ. Энийг бол би ерөнхийдөө их буруу гэж үздэг. 2 сая хүртэл бол 15, 2.5 сая хүртэл бол 20. Тэгээ 3 саяас дээш бол 25% татвар авахаар ийм одоо хуулийг одоо бас 7 сарын өмнө юм да одоо баталсан ийм нэг буруу зөв тайлбар байгааг би хэлж бодож байгаа. Жишээлбэл сая 500-аас дээшээ гарчвал одоо 25% татвар авах нь шиг хэрэгжүүлээд тэгээд бид нэр тооцоо хийж үтсэн татварын албатайгаа хамт ингээд 2 сая 200 мянган төгрөгийн цалинтай хүн бол одоо 213 мянган төгрөгийн татвар төлж байгаа. Одоо бол одоогийн баг байлаараа нэмэгдснээр бол 245 мянган төгрөгийн хэмжээ бол 32 мянган төгрөг бол байгаа. Ингээд ойролцоогоор 6-аас 8% нэмэгдэл бол энэ татварын нэмэгдэл бол нийт хөлбөмбөр эрхэлж байгаа цалин авч байгаа хүмүүсийн 6-аас 8% ноногдож байгаа ийм төрлийн татвар юм. Байр суурьтай хүрээлээ. Харин гадаадын хөрөнгийн бюджет бүртгэлтэй явуулсан компаниуд Монголын хөрөнгийн бюджет давхар бүртгүүлэхээр судалж эхэлсэн байна. Түүнчлэн манай экспортын гол товаруудын нэг болох алхмын ханш удирдлын нөлөөлөөр эх оны ихээр өсөх төлөвтэй байгаа юм а. Улуурхайн салбарт эх онд нэгдэж байгаа боломжийн талаар хөтөлбөрийн дараагийн хэсгээс хүлээн авч үзээрэй.
Хөтөлбөр үргэлжилж байна. 2017 онд санхүүгийн зохицуулахаараа давхар бүртгэлийн журмыг баталсантай холбоотойгоор гадаадын хөрөнгийн бийжил бүртгэлтэй уул уурхайн компаниуд Монголын хөрөнгийн зах зээлд хувьцаагаа гаргах боломж нэгдсэн байгаа. Монгол улсад давхар бүртгүүлэхийн тулд тухайн компани анх бүртгэгдсэн бийжин санхүүгийн зохицуулахаараас баталсан 26 бийжин жигсаалтад багтсан байх ёстой юм а. Одоогоор гадаадын хөрөнгийн бийжил бүртгэгдсэн 30 гаруй уул уурхайн компани байгаа юм а. Харин үргэлжлүүлээд Дээрх оны 5 сарын зах зээлийн голлох хөдөлгөөн хүлээлтийн талаар илээ зам мэдээлэл хүргэх болно. 5 сарын зах зээлээс алтыг онцолж байна. Тэгэхээр 2017 он гарснаас хойш алтны спот ханшийн тухайд 12 шахам хуваар өсөж $1292 ам дээр бол нэг унцынх нь ханш бол очиод байгаа. За хэдийгээр 20 гаруй хуваар өссөн бусад металлуудтай харьцуулахад ханш нь бол сул байгаа боловч ашигтай хөрөнгө оруулалтын хэлбэр тооцогдсон хэвээр байна гэж Goldman Sachs-ийн шинжээч дүгнсэн. За түнчлэн улирлын чанартаагаар бол 1-р сард алтны эрэлт өсөх хөдөлгөөн ажиглагддаг учраас за 2018 оны эхний улиралд ханш нь бол өснө гэсэн таамаг бол гарч байна. Тэгэхээр цагаан сарын баяраар үн тэтгэлийн худалдан авалт өсдөгтэй холбоотойгоор үнэт металлуудын ханш бол өснө гэдэгтээ бол Bloomberg-ийн судалгаанд хамрагдсан дэлхийн тэргүүлэх 10 банкны бол 9 итгэлтэй байгаагаа илэрхийлсэн. Тэмч учраас хөрөнгөний зах зээл тоглогчдын хувьд бол 12 дугаар сарда багтаан алт мөнгөний салбарт үйл ажиллагаа явуулдаг компаниудын хувьцааг худалдаа авч ирэх оны буюу за 2018 оны эхний улиралд арилжахыг зөвлөж байгаа юм а. За алтнаас гадна нүүрсийг бас онцолж байгаа. Тэгэхээр Bloomberg-ийн шинжээчдийн судалгаагаар бол 2018 онд бол дулааны болон коксч нүүрсний ханш унах төлөв ажиглагдаж байгаа. За 17 оны хувьд өмнөд хөршийн засгийн газар дотоодын олборлолтод танах бодлого баримталснаар ханшийг бол өргөөд байсан. За харин 2018 оноос бол Хятадын тал 5-ын ханшийг 10% бууруулах хөтөлбөрөөр үргэлжлүүлснээр дулааны нүүрсний үн бол буурна гэж таамаглаж байна. За Bloomberg Intelligence-ийн таамгаар дулааны нүүрсний ханш 65-аас $75 ам хэлбэлзэх хүлээлт бол байгаа. Техникийн шинжилэл хийснээр Хятадын тэргүүлэх 10 олборлагчийн хүчин чадал 2018 онд бол 5.7% өсөж 132 тэрбум тонн хүрэх төлөв бол байгаа. За эдгээр уурхайн өмнөд хөршин хэрэгцээний 40 гаруй хувийг хангадаг. Ингэснээр Хятадын олборлагчдын хувьд бол дулааны нүүрсний нийлүүлэлт 2.8% өснө гэсэн тооцоог бас мөн танилцуулсан. За энэхүү өмнөд хөршин дотоодын гарц үсгтэй зэрэгцсэн эдийн засгийн өсөлт бас удаашрч эрэлт буурах эрсдэл бас мөн өндөр байгааг харж болохоор байгаа. За мөн усан цахилгаан станцын хүчин чадал нь 2018 оноос эхлэн өсөх төлөвтэй байна. Монгол улсаас экспортод гаргаж байгаа гол эдэс бүтээгдэхүүнүүдийн ханш 2018 онд доктортой байх төлөвтэй байгаа. Энэ талаар бизнесийнхэн болон олон улсын валютын сангийн суурин төлөөлөгч Нийл Сакрын байсуурыг үргэж байна. Монгол бол уул уурхаагаас хэд хамааралтай орнуудын нэгэн адилаар олон улсын зах зээлийнх дүүхийн эдийн ханшаас ихээхэн хамаарч унал сэргэлт хийлж байдаг. Нүүрсний экспорттой холбоотойгоор энэ жил амжилттай байсан. Гэхдээ энэ байдал удаан үргэлжлэхгүй. Copper is a very important export of Mongolia, and I think Mongolia is very well. Монголын хувьд зис бол экспортын чухал бүтээгдэхүүн. Оюу толгой эрдэнэт үйлдвэр байгаа учраас Монгол бол одоо их таатай нөхцөл донд байгаа гэж бодож байна. Цахилгаан автомашины хэрэглээ нэмэгдэж байгаагаас зисийн эрэлт цаашдаа өснө гэж харж байгаа. Манайх нийтдээ бол 3 байнгын ажиллагатай бомтоор экспортлж байгаа. Бас нэг байнгын бусаар нүүрс экспортлж байна. Хятадын хэрэгцээ бол буурах төлөвтэй гэж ихэнх шинжээчнэр үзэж байгаа. Энэ бол мэдээж бидний бодит одоо нүдэн дээр харагдж байгаа гангийн үйлдвэрүүдийн хаалт мөн одоо эх 2 жилд хит үйлдвэрлэлтээс болоод гангийн хэрэгцээ буурах гэх мэтлэн үзэгдлүүдээс болоод энэ бол бараг гарцаагүй зүйл байх болоо гэж харж байна. Хятадын импорт бол хэрэглээ нь яг нь. Импортын хэмжээ ихсэх үү багасах уу гэдэг дээр бол бас маргаантай ярьж болно. Яг гэвэл хятадууд зөвхөн Бээжин болоод бусад томоохон хотуудын утгааг бууруулахын тулд нүүрсний уурхаанууд ойр хавийн гангийн үйлдвэрүүдийг хааж байгаа. Гангийн үйлдвэрлэлүүд бол бусад мужуудад хангалттай сайн жигд явж байна. Импортыг хэвээр нь хадгалаад дотоодын үйлдвэрлэлээ одоо буцаад бууруулах уу гэдэг бол Хятадын цаашдаа авах арга хэмжээгээр тодорхой болно. Одоо л Хятад чинь буцаад бүрэн хүчин чадалд орсон, уурхайн ажиллах хугацаа бол 300 хоногт орсон. Дотоодын хүчин үйлдвэрлэл бол маш өндөр сайнтай явж байгаа шүү дээ. Он гараад үүнийг бууруулах юм бол импортын хэмжүүлнийг өөрчлөгдөхгүй болов гэж харж байна. За хятадын эдийн засаг өсөлтөө хэр зэрэг өргөжлүүлэх үү гэдгээс хамаарна. Гэхдээ ерөнхийдөө бол банкны эрэлт буурсан байж байгаа. Тэгэхээр энэ бол хэвээрээ цаашаа хадгалагдах байхаа. Нэг богино хугацаанд төрийн өөрчлөлт өсөлт гарна гэж бид бол хүлээхгүй байна. Нөгөө тэгүр манай засгийн газар
ер нь нүүрсний экспорт өсөхөд одоо тийм ээ одоо хойд солонгосын байдал ийм болоход бол оролцоогүй байсантай адилхан энэ нүүрсний экспорт бол бас Монголоос хамаарахгүй ийм хүчин зүйлийн нөлөө байгаа. Тийм болохоор ер нь олон улсын байдлаа харж шийдэгдэх баха да. Цайрын зах зээл дээр бол хамгийн их том одоо хэрэглэгч үйлдвэрлэгч нь бол хятадын зах зээл байдаг. Үндсэндээ бол нийт цайрын зах зээлийн бараг 40 бараг 50 орчим шахуйн хэмжээг бол хятад бол яаж чинь. За өнгөрсөн жилийн байдлаар бол жижиг хүчин чадалтай байг. За тэгээд одоо технологийн хоцрогдсон ч гэдэг юм ийм 1000 орчим одоо уурхай үйлдвэрийг бол одоо зогсоосон гэсэн ийм мэдээ байна. За тэгээд энэ бол мэдээж бас энэ цайрын үний бол өсөх юм энэ талын бас юу байсан болов гэж ингэж харж байгаа. Нөгөө талдаа бол цайрыг бол батарейнд бол хэрэглэдэг те. Үндсэндээ бол яг нөгөө байгаль орчин дээлтэй технологи гэдэг талаас бол энэ хэрэглээ бол өсөж байгаа. Хандлага бол байгаа. Тэргээд дагаад бол бас цайрын үн бол энэ жилийн хувьд бол арай өндөр байна. Тэгээд эх жилийн хувьд ч гэсэн бид бас ямар ч байсан энэ төвшинг одоо барихд бол одоо хэлэхэд бол арай эртэх шиг байна. Гэхдээ ямар ч байсан үнийн хувьд бол бас таатай нөхцөл бол хадгалагдах байх гэж ингэж харж байгаа. Монголын хөрөнгөний зах зээлийн үнэлгээ он гарснаас хойш нийт 60 гаруй хувиар өсөж Азтаа тэргүүлээд байна. Энэхүү өсөлтийг цаашид үргэлжлүүлнэ гэж хэмжээлд үзэж байгаа юм а. Дээрх 2018 онд хөрөнгөний зах зээлд ямар үйл явдал хүлээж байгааг хөтөлбөрийн дараагийн хэсэгт хүргэх болно. Хөтөлбөр үргэлжлүүлж байна. Макро эдийн засгийн гол үзүүлэлтүүд сэргисэн энэ онд хөрөнгөний зах зээл ичимтэй үзүүлж хоёр компани IPO гаргаад байгаа. Харин 2018 онд хөрөнгөний зах зээлийн идэвхжил нэмэгдэх төлөвтэй байгааг Монголын хөрөнгөний бирж онцолж байгаа юм а. Эх онд хэд хэдэн компани хувьцаагаа олон нийтэд айлчгаар төлөвлөж байгаа. Түүнчлэн хувьцаат компаниуд бонд гаргаж хөрөнгөний захын тоглогчдоос их үүсвэр татгаар төлөвлөж байгааг ихсруулжууд мэдээлж байна. Үнээс гадна давхар бүтэлийн журам батлагдсантай холбоотойгоор гадаадд бүртгэлтэй хэд хэдэн компани Монголд арилж байгаа эхлүүлэх төлөвтэй байгаа. Ингэснээр хөрөнгөний зах зээлийн идэвх нэмэгдэнэ гэж дүгнэж байна. Үнээс гадна 2017 оны 11-р сарын 1-нд нээлттэй хийгээд байгаа Монголын үнэт цаасны биржид IPO гаргахаар 5-аас 6 компани бэлтгэлээ хангаж байна. За хөрөнгөний зах зээлийн хувьд бол хөрөнгөний зах зээл дээр тийм тодорхой сэргэлтүүд бол их ажиглагдаж эхэллээ. Тэгэхээр эдийн засгийн нааштай үйл ажиллагааны одоо эдийн засгийн харьцангуй өсөлт бий болсон маань хөрөнгөний зах зээлийг сэргийх их тийм нөхцөл боллоо гэж харж байна. Дээр нь хөрөнгөний зах зээл дээр гарч ирж байгаа манай дотоодын компаниудын хувьд хөрөнгөний зах зээл дээр IPO гаргах, бонд гаргах энэ сонирхол нь бол тодорхой хэмжээгээр өдөөгдөж байгаа нь эргээд энэ зах зээлийн сэргэлтийг бол хурцсахад нөлөө үзүүллээ гэж харж байна. Гисэн хэдий боловч хөрөнгөний зах зээл дээр одоо байгаа хувьцаануудын төвлөрөл, эзэмшигчдийн төвлөрөл энэ асуудал бол анх бараг 1990-ад оны үетэйгээ тэнцүү хэмжээнд энэ төвшөнд л бол байгаа. Тэгэхээр нэг талаар зах зээл дээр хэрвээ бид хөрөнгөний зах зээлийн хөгжлийн тухай асуудлыг ярьж байгаа бол эрэлт нийлүүлэлтийн дунд зуршлагчдын хувьд асуудлыг ч гэсэн ярих хэрэгтэй. Эхний ээлжинд бол гадны хөрөнгөний зах зээлүүд дээр хувьцаагаа арилж алдаг компаниудын хувьцаа Монголын зах зээл дээр арилж алах боломж нь үд хаалга нэгдлээ. За энэ тал дээр бол бас нэлээд хэдэн компаниуд одоо яг тухайлж хэлэх юм бол бас 1-2 компани давхар бүртгэл ойрын үед бас хийхээр ажлууд нь эхэлсэн явж байгаа. Фүүдсэтэй бид нар бас сая албан ёсоор бас санал бодож солилцсон л доо. Тэгэхээр бид нар эргээд нөгөө л нэг төлбөр тооцооныхоо тэр DVP гэж яриад байгаа, Т1 нь 2 3 гэж яриад байгаа. Тэр асуудлуудаа бид нар эргээд нэвтрүүлэх зэгцэлжих юм бол бид нар фүүдсийнхаа одоо watchlist тэгээд цаашлаад нөгөө нэг FTSE Frontier Market-д орох тэр боломжууд маань нэгдэн хийгдэх тийм жил болно гэсэн тийм хүлээлт эрмэлзэлтэй бид бүхэн ажиллаж байна. Бүртгэх энэ нөхцөл нь их зүүн болон нөхцөл нь бүрж ийн гэдэг нь өөр айгүй том зүйл, давуу тал. За тэгээд дараагийн алхам хийх ёстой. Дараагийн алхам нь юу гэхээр гадны томоохон институционал хөрөнгө оруулагчдыг Монгол руу оруулж ирэх. Тэгсэн тохиолдолд бол энэ давхар бүртгэл хийгдсэн компаниудын арилжаа идэх хөрөнгө оруулалт хийгдэх бол сайжрна. Түүнсийг одоогийн яг байгаа нөөц болцоо дээр бол арилжаагийн орчин дээр бол жоохон хүндрэл үүсч магадгүй. Тэгэхээр бол одоо эртсэн бүрчсэн энэ өөр том алхам. Одоо бол дараагийн гадны хөрөнгө оруулагчдыг Монгол руу татах, оруулж ирэх
энэ алхмыг бол хэрэгтэй гэж бодож байна. Харин хөдөө аж ахуйн бюджийг харах юм бол анхны форвард арилжаа 12 дугаар сарын 19-ний өдөр хийгдсэн байгаа. Арилжааны нээлтээр 7 хилцэл хийгдэж 11.5 тонн олоорыг форвард буюу урьдчилсан захиалгаар арилжсан байдаг. Өнөөдрийн байдлаар 11 компани форвард арилжаанд оролцож 1 тэрбум гаруй төгрөгийн захиалга өгөөд байна. Тухайлбал 500 сая төгрөгийн ноолуурыг Mongolian Cashmere Wool компани Хинти аймгийн Их бум ноолуурын хошооноос авахар 3 талт хилцэл гарын үсэг зураад байгаа. Энэхүү компани ирэх 1 жилийн хугацаанд форвард арилжаагаар 2 тэрбум төгрөгийн ноолуур худалдан авахар төлөвлөд байна. Форвард арилжааны захиалга эх оны 1-р сарын 15 хүртэл үргэлжлэн захиалагч компани урьдчилгаа төлбөрийг байршуулснаар малчид захиалгыг бэлтгэн 4-р сарын 12-ноос 20-ны өдрүүдэд хүргэж өгөх юм а. Форвард арилжааны захиалга бүрийг хөдөө аж ахуйн бийж батлан дааж гэрээ тус бүрт итгэмжлэх гарын үсэг зурхаар байгаа. Цаашид ноолуураас бусад түүхий идүүдийг форвард арилжаагаар худалдаална гэж хөдөө аж ахуйн бийж мэдэгдэж байсан юм а. Бодлогын төвшөнд бас хөдөө аж ахуйн бийжийн тодорхой хувийг бас хувийн хвшилд борлуулж хувьцааг бол тодорхой хэмжээгээр бас борлуулж энэ дээр төрийн өмчин бас давмгайсан байдлаар бас хувийн одоо хөрөнгөний зах зээл дээр бас хувийн оролцоог нь бас нэмэгдүүлэх чиглэлээр за энэ биржийн хөрөнгөний чадхыг бас сайжруулж ээж цаашид үйл ажиллагаа нь илүү одоо үр ашигтай явах юм боломж бас нэгднэ гэж ингэж бодож байгаа. Энэ талаар бол бас бодож төлөвлөж байгаа ажлууд бий. Форвард арилжааны малчид ноолуураас амнахаас 3 хүртэл сарын өмнө бийжэд ноолуураа зарах захиалга өгөх боломжийг бүрдүүлж өгөхөр байгаа. Хөдөө аж ахуйн бийж эх онд ноосны форвард арилжааг эхлүүлэх гэдгээ бол мэдэгдээд байсан. Тэгэхээр гадаад захиалгыг олон нийтэд нээлттэй мэдээлэх боломжуудыг мөн судалж байгаа юм а. Харин мэдээж хэрэг эх оны хувьд Монголын эдийн засгийн хувьцааг тодорхойлох хамгийн гол хүчин зүйлсийн нэг нь яг харахгүй олон улсын валютын сангийн хөтөлбөр байгаа. Тэгэхээр хоёр талын хамтын ажиллагааны түүх ирээдүйн хүлээлтийн талаар сурвалжлагыг хүлээн авч үзнэ. Монгол улс 1991 онд олон улсын валютын санд элсэж стандбай хөтөлбөрт хамрагджээ. 2 жил үргэлжилсэн хөтөлбөрийн хүрээнд төлбөрийн балансыг дэмжих, эдийн засгийг тодоржуулах зорилгоор 1375 сая долларын зээл авав. Үүнээс хойш 1993, 97, 2001 онуудад өргөдсөн зээлийн хөтөлбөрт хамрагдаж 92 онд 9.2% унаад байсан эдийн засаг өөдрөллөв. Гэвч 2008 оны санхүүгийн хямралтай зэрэгцээд манай улсын экспортын гол бүтээгдэхүүн болох зэсийн үн огцон буурав. Үүнээс үүдэлтэйгээр төсвийн хадагдал нэмэгдэж гадаад худалдааны тэнцлийн хэмжээ асар их зөрүүтэй гарах боллоо. Улмаар төгрөгийн ханш 3 сарын дотор 30% унснаар улсын гадаад дөр огцон нэмэгдэж байлаа. Ийхүү олон улсын валютын сангийн стандбай хөтөлбөрт дахин хамрагдаж жилийн 5% хүүтэй ойролцоогоор 229.2 сая $ын тусламжийн зээл авчээ. Тухайн үед эрх баригчид төсөвтөө 3 чудаа тодтгол хийж орлого зарлага өмнөх оныхоос 18%-аар бууруулсан юм. Эдийн засаг 2009 онд 1.6% агшиж байна. Үүнээс хойш товарын ханш өссөний дүнд Монголын эдийн засгийн өсөлт 17% давж байсан боловч товарын уналтын мөрчлөг эхэлснээр 2016 онд 1% хүртэл буурсан юм. Ийхүү их өсөлтийн үед гаргасан бондын өрийг барагдуулах төсвийн сахилга батыг нэмэгдүүлэх зорилгоор олон улсын валютын сангийн өргөдөөсөн санхүүжилтийн хөтөлбөрт хамрагдлаа. Уг хөтөлбөрийн хүрээнд нийт 5.5 орчим тэрбум $ын урт хугацаатай бага хүүтэй хөнгөлөлттэй нөхцөлтэй зээлийн санхүүжилт Монгол улсад орж ирэхээр тохиролцов. Хөтөлбөрийн дүнд энэ онд эдийн засаг 2-оос дээш хувиар өсөх хүлээлттэй байгаа. Гэхдээ хөтөлбөр хийгдсэний дараагаар өсөлтөө хадгалж чадах хэсэг нь Монголын засгийн газрын бодлого хэн мэрэгэн байхаас хамаарах болно. Bloomberg дашним. Энэ хүрээд эдийн засаг 2018 тусгай хөтөлбөр өндөрлөж байна. Хөтөлбөртэй хамт байсан үзэгч танд баярлалаа. Хамгаалтын өдрүүдэд татан өнгөрүүлээрэй.